Өвөр Монголын өрт удсан хорны их эмнэлгийг та бүхэндээ танилцуулж байна. Манай эмнэлэг 1995 онд байгуулагдсан бөгөөд 1999 онд арьсны өвчин судлалын төв байгуулж, энэ чиглэлээр дагнан үйл ажиллагаа явуулдаг Өвөр Монголын урдаа барьдаг эмнэлгүүдийн нэг юм. Мөн манайх уламжлалт Монгол улсын хятад эмчилгээ, эмгтээчүүдийн эмчилгээ, арьс харшлын эмчилгээ, эх оншилгоо, биохимийн шинжилгээ оншилгоо гэх мэт олон төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Манай эмнэлэгт гадаадтуудын болон тэр дундаа Монгол, Орос, Япон зэрэг орноос өвчтнүүд ирж эмчилүүлж ам сайтай байдаг үлээ. Сайн байцгаана уу? Манай их эмнэлэг монголчуудтай зориулж харшлын гаралтай өвчин болон бусад эмчилгээ үйлчилгээндээ 10 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл 30% хямдралтай үйлчилгээг үзүүлэх болно. Их эмнэлэг орчин үеийн техник технологиг үндэсний уламжлалт ангаах ухаантай хослуулан өндөр түвшний эмнэлэг болон хөгжиж байна. Зөнгөөр хаан дүрэх, тэгээд хаан бол дүрэгдэр 2-2 хоног үжилэх хийна. Тэгээд энэ дотор голдуу арас өнгөний өвчин, тэгээд эрэг цусны өвчин, үе мөчний өвчнөр харшлын гаралтын өвчин зэрэг бол голдож өмчлөө хийж байгаа. Та бүхэнд манай эмнэлгийн үүд хаалга үргэлж нээлттэй. Өвөр Монголын их уламжлалт эмнэлэг.